Олон мянган жилийн түүхтэй бидний Монгол орон дээд хөх тэнгэр алтан газрын хан Энгэр дээр авах гээхийн ухаанаан мөнхөд сахин асан гал түшсэн сүлд тугаан Энхэд сэрүүн байлган арга билгийн их төрийг тохноо сарвсан дэлхий мэдэх цалихтай ард түмэн билээ. Чухам үүнээс л дэлхийн монголчууд химээхийн нэгэн омогшил, нэгэн шин бодомж биднийг сэрээн байна. Өндөрлөхгүй төр төлсөн түүхэнд орулсан монголчуудын суухааныг дэлхий мэднэ. Дэлхий дахныхаа их хөгжил тэн мөр зэрэгдсэн эрэх он жилүүдийн сайн сайхныг хамт дам тэлсэн дэлхий санах төдийч юмс. Дэлхий бидэнтэй ойртон садансах ийм л монгол орныг бид цогцтойг цагэрсэнийг цөм цугаар санагтоо. Дэлгэр монгол орн минь дэлхийн монгол болон дэвжих их цагийн үүдийг хамтдаа өргөлдсөй. Дэлхийн монголчууд нам.